Сайн байцгаана уу? Шин төслийн санаа олох, альбааныг асуудлыг хэрхэн шийдэх гих тал дээр сурагчдад маш олон уулзалтуудыг хийдэг байна. За энэхүү уулзалтуудыг хийж явахдаа тэмдэглэл хөтлөж сурахыг бид нэр ирмэлцдэг. За тэмдэглэл хөтлөж сурсанаараа сурагчд маань ямар чадварыг эзэмшгээд байгаа юм болоо гэж та бодчихж магадгүй. Тэмдэглэл хөтлөж сурсанаараа сурагчд маань бие биенийхээ яриаг илүү анхааралтай, илүү тунгаан бодож сонсож сурдаг. Мөн дээрэс нь бид нэр яриан дундаа маш олон төрлийн гой санаануудыг гаргадаг. Асуудал нь тэмдэглээгүй байгаа тохиолдолд бид нэр тэрийг маш ихийн алдаж, өнгөрүүлж мартдаг байна. Тэгэхээр энийг тэмдэглэж сурсанараа аливаа нэг зүйлийг илүү анхааралтай сурчнаа сонсож сурдим байна. Мөн дээрэс нь тухайн уулзалт имерхүү яриануд нь илүү үр дүнтэй болдгийм байна. Тэгэхээр ийм чадваруудыг эзэмшүүлэх зорилгоос бид нэр тэмдэглэл хөтлөж сурдаг байгаа. Анхаарал халуун сонссон та нартай баярлалаа. Баярлалаа.